100 цаг үлрэн адаж, намрын намын зөвлөн өдрүүд айлчилсан. Энэ цаг үед Өвөр Монголын өдрийн сонины хорооны солон мэдээллийн төвөөс жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг солон аяллаа хийхээр Улаанцаг хотын дөрөв төшөөний зүг солонгийн 7 өнгө шиг 7 хүний бүрэлдэхүүнтэй бидний баг жолоогоо заллаа. Манай солон мэдээллийн төв нь Өвөр Монголын өртөө зас хорны ихдээд сургууль суралцаж байгаа Монгол улсын оюутан залуусыг Өвөр Монголын малчдын амьдрал ахуйтай биечлэн танилцуулах зорилгоор энэхүү аяллыг зохион байгуулдаг билээ. Цаашид энэхүү аяллаа улирал бүр зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байгаа юм. Энэ жилийн хувьд Өвөр Монголын өртөө зас хорны дөрөвний ихдээд сургуулийн оюутнуудыг хамруулснараа онцлог боллоо. Ингээд бид дөрөв төшөөний номон сумын үлгэр жишээч малчин хишигдээнд дөрөвөө мэлтлээ. Манай солон аяллаа эхний өртөөнөр ирээд байна л да. Тэгэхээр оюутнуудынхаа сэтгэлдлээс бас сонсъё. Оюутнууд бас хорондоо сайн танилцаж амжаагүйгаа бид нар тий. Тэгэхээр өөрсдөө товчхон танилцуулаад одоо Өвөр Монголд хөдөөний айл анхудаа гэж шаарч тий. Тэгэхээр тэр сэтгэлдээсээ бидэнтэй суулцаач. За би Өвөр Монголын ажил төрх сургуулийн докторантур дэлгэр сайхан байна. Энэ Улаанцаг аймгийн Номгосон Тэмээч айлд ирээд сэтгэл маш өндөр байна. Намаг юу анар гэдэг багш их сургуульд сурдаг. Аа тэгээ анхудаа бас энэ хөдөө төр ирээл одоо булам сайн танилцах гал байж байна. Нава Савдаа гэдэг. Аа Тариалин гээх сургуульд сурдаг. Урд нь ингээд Өвөр Монголд ийм хөдөөний айлд иж үзээгүй анхудаа ирж байна. Маш сайхан байна. За би Өвөр Монголын их сургуулийн докторант анхдаг яг байна. Тэгээд энэ анхны өртөн дээр ирсэн миний сэтгэл юу вэ гэвэл энийг би харангуйтай энэ оршоолын тийм одоо айлууд байд юм байна. Хэдэн айл байдаг бол гэсэн асуултаг өөрөөс асууж байсан. Тэгээд энэ маань одоо маш ихээр таалагдаж байна. Өмнө нь би нэг газар бас айлуудыг очиж харж байхад яг ингэ оршоолсон байдалтайгаар бол я харж байгаагүй. Одоо Монгол байхтай шүү дээ. Хөдөө өсөж төрсэн хүмүүс юм уу? Нэг бол одоо хотод өсөж төрсэн хүмүүс үү? Хөдөөний амьдралыг ер нь хэр мэдэх вэ? За би Улаанбаатар хотод өсөж төрсэн. Хөдөөний амьдралыг хэвээр мэднэ. Би хөдөөнийх хөдөө амьдардаг байсан. Гэтэ хөдөөний амьдрал бол сайн байв. Хөдөө хань өсөл амьгт байсан. Гэтэ яг бол мал дээр бол өсөв. Гэтэ мэднэ. А Улаанбаатар хотынх. Гэтэ зуны хамлтаар өвөө мэдэг юмд хөдөө их явдаг. Юм бол хөдөөний амьдралыг бас мэднэ. Би өнөө сумын төв дээр өссөн. Гэхдээ сумын төв дээр өссөн болохоор бас өдөөтэй илүү ойрхон өссөн. Өөрөө яг бас мал малж бол бас сайн үзэг. Усны хувсныхаа асуудлыг яаж шийдчих вэ? Усны асуудал одоо мөн идэх усаа тэд. Гэтэл ундны хувсыг бол хийж өгч штэ. Малын хувсаа одоо мөн. Тэгэхэд одоо хэр хол авах юм дэс? 5 кг. Тэмээний одоо ашиг тосын талаар бол одоо тэмээний ноос ноолуур сүү цагаайд чанагшлал мах эднэсгийн борлуулалт ашиг онжор олдог. Тэгэхээр тэмээ ер нь хэрэг арчилгаа шаарддаг мах. Арчилгаа шаардлага гэсэн юм тун чөөхө. Одоо байгаал дэйдэд л байгаал уугаал. Тэгэхээр сайхан амтарч байна. Амт. Ийм говийн хос бүх тэмээ гэдэг арс тийм үү? Тий. Говийн хос дөрөв төвшөний говийн хос бүх тэмээ гэж нэрлэж байна. Таны хэрэг хэдэн тэмээ таа? Манайха одоохондоо 530 гараа тэмээ байна. 530 гараа тэмээ. Төлөлдөг одоо хагсна. Яг талан. Аа талантай. Ер нь хэдэн тэмээ таа? Манай бүх нийт хоршоожилт нэг 2000 гараа. 2000 гараа. Тэрнээс нь одоо төлөж байгаа нь? Төлөж байгаа нь одоо хагсна. Яг талан хагсна. Тэгээ нэг жилийн зүгээр. Тэмээ ер нь яаж төлөлдөг юм бэ? Жилийн жилд нэг удаа 2 жил 2 жил гэх юм. Би одоо яг сайн мэдэх гоё мэдэх болохоор тэмээ гэдэг нь өөрөө бол жил жил хадна. Өөр ярих нь бол тэр 2 жил нэг шүү дээ. Манайхан 2 сүр хуваац. Манай орон шүү. Аа ингэж солиулц шүү дээ. Манай жил нэг сайн мэд зүг болсон шүү. Үсэх нь хурд шүү. Тийм байх. Зүг болсон. Тэгэхээр тэмээнийх одоо сүүгээр тэгээ цагаан идэ боловсруулж байна. Одоо яаж юм бэ тэр юм бэ? Сүүг маш жарт юм аа. Өөрөстэй жоох уугаад. Одоо энэ цагаан идэний жил хийж дийлээгүй байна. Тэмээний биш ингэний сүүг юм. Аа ингэний сүүг. Борлуулж байна. Тэгээд цагаан идэ борлуулахаар ер нь хүмүүс цагаан идэ нэгэд нэг жил хийгээгүй. Анх удаа л ингэж энэ олон тэмээн дээр ирж өнгөж үзэж дээ тэгэхээр. Гайхаалагч та. Ер нь та нар тэгээд тэмээ маллий гэж бодож байна. Ер нь тэмээтэй болмор санагдчихэв юм уу?
Ер нь нэг бог малыг бодох юм бол тижээхэд их жоохон хэлбэр дөхөн байдаг бах тий. Тэр нь арай дээр юм. Гэтэ одоо бид нар чинь тэмээг зав говьдл тижээсэн дээр юм чинь. Тэмээтэй бол нэлээм бас ахчилгаа баг шаардсан дээрээс нь ашиг орлого нэлээ өндөр байдаг юм шиг. Тэгэхээр та нар ер нь тэмээч бол дээр юм шүү. Тэмээч бол чадахгүй. Тэр чинь бас их сэтгэл хэрэгтэй шүү дээ. Тэмээч болохын тулд тэрийг бага наснаасаа эхлээ тэрийг ямар зан ааштай одоо сайхан ааш нь ямар байдаг, муухан ааш нь ямар байдгийг хүртэл мэдэх хэвээр. Тэгэхээр бид нар өнөөдөр тэр тухай ямар ч мэдлэггүй ээж тэр зүйлийг тижээн гэдэг юм байна. Тэгэхээр санаанд багтаар зүйлээс шиг байна. За тэгвэл одоо сариотойг л хэлдэг чи залуу гэвч. Тэгээ миний хувьд бол ариутсан байна. Тийм үү? Тэгээ бас нөгөө биеийнхээ хувьд ярих юм бол надад энэ чи арай өндөрдөө байгаа юм байна. Энд ингэн ботгоо голж исэн тохиол гарч исэн. Гарч исэн гарч исэн. Тэр яаж ботхын авалга өөрөнд нь. Одоо манаас хараамаа шам шанда хийчих яах вэ? Өөрсдөө юу байл юм шигтэй ингэний таг гэдэг шүү дээ. Тэр одоо ингэний хийж таг гэдэг юм юу гэх юм. Ханин дээр бол таг. Ханин дээр таг. Хөөс гэдэг юм. Ингэн дээр хөөс гэдэг баха бара. Хөөс хөөс гэдэг юм. Хөөс хөөс. Тийм одоо дуу маягаар. Одоо яадаг чинь тэгээд багт байгаа байдаг шүү дээ. Тийм. Хараа шанда хийж гэдэг жаахан байдаг шүү дээ. Амлуус цахаа анаас хуурмаар ай тавиад. Татаж чадахгүй юм шинэ. Хөгжмөөс шууд аялуугийн тавиад. Тэгээд л гişэнд ороод. Одоо хуурын аялуунд юм. Хуурмаар ойр. Тэмэр ч амар ойр дах. Тийм юм дээр шинэ. Ер нь кино ч юм уу зураг телевизээр гацчих та дандаа нэгээс нь өлмс тусдаг юм шиг байх. Тийм. Өстэй та. Ингсаад. Тэ. Утас алгаж ярьчих. Тэ тэр утасараа нэг юм. За бүгд яваа. Тийм ингээд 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 аяш. Нас миний хийцлээс юм бид. Энд чи одоо энэ ч надад нийлэмд нь. Тийм би яаж шүү дээ тэгэж. Ойлсон, ойлчаа, томчаад. Нүгөө Монгол гэрийн одоо соёлын өрөө болох гэсэн юм аа. Төрөн хотго нарны энергиэр ажилтдаг моторт гэж хэлсэн шүү дээ. Тэр ус нь өдөр болгон дөөрө ховоолон гараал ороод байж тиймсгүй. Тэмээ сүргэн ирэхгүйэр татаж гарч байт юм. Тийм үнэ сүрэг бидээс одоо тэмээ ирүүл өөрөө очиж одоо дарч нэ. Тэмээ үүс. Удахгүй тэгээд та нар өөрсдөө тэмээ ирэхээр нь очиж туслахгүй юм хэлээ. Тийм. Одоо дараалахын одоо тийм юмс хийх санаатай камер байр уусгаад. Одоо тэмээ ирэх үед одоо утсан дээр үлж шít. Тийм гар утсан дээр одоо. Тийм ямар бодол хийж байна. Ухаалаг утсан дээр үлж юм шít. Тэг хөгжиж байгаа юм чинь. Бидээс жаахан баг. Зарим газараас тийм хүн байгаад байна гэдэг юм. Шилийн гол аймагуудаар гарцсан байна. Тийм, манай мэдэн дээр гарсан. Утсан дээр үтсэн. Аа. Өөрөө очиж одоо мос төмөө их үл өөрөө очиад тарам нээж одоо төмөө усалчаад. Жаахан дараад яг болчихсон. Өвлж өгдөө бас байна шүү дээ. Амь байна шүү дээ. Энд чинь газараас алдаг гэж. Тийм, газар өөрөө халаагүй өөрөө төтөлд. Нөөс нь мэт халаач. Бүгд ингээд хаяа явахаас айхгүй. Аа машинаа тэр юу хийцсэн. Тэр дээд тасаа дээр хүн өгдөө. Тэрний хийгээд явцсан. Тэрстэй очих үстэй бол төлөх хэрэггүй. Тэр хөөсөн хөөтөө бас хийчихвэл хөлтөж хөлтөж шүү дээ. Хайхаа аргагүй шүү дээ. Тийм яг аргагүй шүү дээ. За эдний өхөр зөргнөөс хүрээд ирлээ. Танаа хідэв өхөртэй вэ? Манай нэг 50 орчим өхөр байна. Өөр бас мал энэ бог мал. Өөр бог мал одоо ямаа. Хань. Хань ямаа над эндээ байхгүй юм шиг. Эндээ байхгүй одоо манай. Манай эгч мэгч. Сонгороо ялгана.
Энэ жилийн хувьд ер нь бол тагаагаар сайхан, дуншлаг сайхан болсон гэж. Тийм сайхан, бароноо хур сай. Тэгэхээр бас сайхан өнтөө жил болох байх гэж бодож байна. Өвлийн хувьд бас тийм ээ. Сайхан болно да. Өвөл энэ ер нь хүүтрээд хамгийн хүүхдтэн гэх юм уу тийм болох тэр тест биш гэдэг. Тэгээс доош 35 байсан гэж өнгөрсөн. Тэгэл зөндөн бол 25, 6, 27 нэ. Тэгээс доош хөрийн байдлаа. Монголын хилээс ирэх хэрэг арга байна. Монголын хилээс бидс энэс 90-д очвол нэг 90-с жон гэх юм. Зам нь бол сайхан, сайхан байна. Зам тасан замын дагуу яг тайрч. Шараа гараа нэг асдаа очив. Үнийг саагаагүй одоо хуучин сааж ирсэн юм а. Одоо мөн жил муутаад мөн сайхаа болцсон. Одоо тэгвэл тоглолтууд нь зүгээр яаж байгаа гал. Эхлээл л явж байгаа юм шиг та. Одоо танаа хоёр сүр байгаа гэсэн шүү дээ. Тий. Нийтдээ ерөн зүсм нь ямар ямар зүсм нь? Зүсм нь нийтдээ л бүр олонхан юм. Одоо яг энэ газар шарааны цагаанаа бас байна. Цагаан чөөх. Цаан чөөх. Цагаан нар чөөх юм. Цагаан улаан тийм юм. Аа улаан. Цагаан ингийн суун гэсэн. Бас төрлийн дом байх шиг байгаа тий. Одоо өхөр дөрч усны дотор нь ороод л. Тийм биш, бүр дотор нь орчтой юм шүү дээ. Адаа бол бүр дотор нороо зогсож байна. Тэр танаа малчинч явж байна уу? Тий, манай Тэмэн ах. А тийм ээ чам. Өхөр нь болохоор өөрсдөө. Одоо хариулт. Амаа манай. Бас адилхан явж байна. Өхөр зэмийн явахгүй юм уу? Торн дотор бол маш тийш яваад. Дөрөв төшөний намган зам нь байглаас тогтсон онцгой бүтцэдтэй. Намган авааныхаа нэрээр нэрэгдэгдэжээ. Бидний хэшигтийн замчилж ирсэн намган зумын нэхлэн бодгчоос намган зумын талаар зарим зүйлийг бас тодруулж амжсан юм. Манай номын сум бол яг энэ суугаал ард нь бол 2008 жоо гараа. Ингээд өрх нь бол одоо 464 өрх байдаг. Манай сумд ер нь Монгол айл өрхэд байна. Тэгэхээр яг ийм мал аж ахуйн талаар ч юм уу яг мал малж байгаа малчин Монгол айл нь хэд байгаа вэ? Яг номын сумда бүх сумда одоо манай яг бүх сумда 6 гачаа байна шүү дээ. Одоо 6 гачаанда яг Монгол малчид нь бол бараг 70-80 нэжилж яг уу. Энэ сумчийг бусад сумуудын юугаар илүү онцлог ч юм уу? Гол одоо энэ говийн төмөө. Энэ бол одоо бас нэг ийм говийн хонин махын юм. Юу бас юунтэй бас хаваа нэртэй шүү. Манай энэ гов гажир болмоор одоо бот бодоргонтой инхнэр энэ манай энэ тхийн хоны мах нь ийм шоргуулаг давслаг одоо ийм давслаг инхнэр одоо эдхийн үр бот гажирын махыг бодвол бас амтлаг юм. Ингээд одоо манай номны хоны мах бол одоо нэлээд нэрд гарчээ. Ингээд жалд төрийн бодлого бас сайн. Төрийн бодлого юунаас ошоож ясхаас бас одоо энэ төмөө малчих юм бол одоо ихэр тэтгэж дэмжид тэтгэж одоо ингээд малтуудын одоо энэ орлогыг нэмдүүлж. Тий. Ингээд одоо бас нилээд одоо ийм хоршоож гарсан юм.